Хогийн сав хаана юм болоо? Тэгээ зорилго юу юм бэ? Юу хийж хийж хөөе. Хийж ихтэй чи. Хооллоо. Дараагийн хэсэг маань хэллээ. За миний гол өөр өдрө хоолой хийгээрэй. Үзэгчтэй энд юу байгааг би таашгүй. Хав харах уу. За. За. Хана. Э. Сандраа. System busy. Please wait. За. Эргэлт ирлээ. Тэсэн үү? Өвөлтөө чи. Өвөлтөө. Харуулаад болохгүй сандраад байна шүү дээ. За ингээд бид хэдэн ямартаж бэлэг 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 сандарсан. Сандарсан хоёр. За ингээд манай өнөөдрийн эргэлт ирлээгийн зочноор үзэсгэлэнт Дараа. тий. Дараа эцэгтэй байгаа. Маш мундаг эцэгтэй одоо энэ эцэгтэйг одоо эрдэмээс суралцахаар бид хоёр өнөөдөр ирсэн байгаа. Тийм ээ. Өө зур байгаа л юм гэж штэ. Уусаа байгаа юм байдаг гэж штэ миний. За манай ивент тэтгэгчдийн бэлэг хүн тус бүрд нь ямар ч байсан бэлдсэн байгаа да. Баярлалаа. Байгаа. Тэгээ бит хоёрын одоо энэ одоо контентын маань зорилго бол манай үзэгчдээс ерөөдөө мэддэг болсон байгаа. Ер нь бол ингээд эцэгтэй нар те одоо ингээд бид нар нөгөө найз нөхөрлөл гэдэг зүйл маань яг нөгөө эмэгтэйчүүдийг ингээ хүүхэдтэй болоод гэртээ суугаад асраад ч юм уу те юм завгүй амьдралын хэм маяг руу ороод ирэхээр ингээд айгу холддог юм байна те. Тэгээ амар олон ээжүүд ингээд гэртээ ингээд хүүхдээ хараа байж хатаа ингээд ганцаарддаг ч юм уу те одоо магадгүй ингээд манай энэ контентыг үзэж байгаа ээжүүд маань ч гэсэн гэртээ ингээд хөрхөн хүүхдээ хараад байж ич магадгүй. Тэгээ тэр ээж нартай хань болох зорилгоор тэгээд гоё найзуудыгаа эргээрээ ингээд те нэгний хараа ингээд орж гарч байгаарэ те тийм утгаар нь ингэж яг ийм зорилготойгоор хэлсэн. За за тэгвэл ингээд гоё ээжигээ кэрли тэгээд бит хоёрч ажилдаа оръё. Баярлалаа. За сайн байна уу? Сайн байна уу? Юу нэлээ? Оюун дээр. За хоёлаа шинжилгээ авна. За ерөнхийдөө 27 үзүүлэлттэй. Дэлгэрэнгүй шинжилгээ авна. Тэгээд 3 дугаарт нь бамбаа. За баярлалаа. Жохон дасгал хийх үү те? За сая нөө баланс стречийн одоо хөлний сонголтын дасгалд орж үзлээ. Өмнө нь бол 100 миний хувьд болохоор нэг курсэнд явж байсан. Тэгээд ер нь бол сонголт бол маш сайжирдаг. Тэгээд бас яваагүй зунаас хойш яваагүй удцсан болохоор саяас хийсэн чинь ер нь жоохон таталж гин чанга байна би. Гэтэ ингээд ороод ингээд яг гараад ирсний дараа айгүй тийм гой хөнгөрцөн ингээд нэг юм сунцсан мэдрэмж төрж байна. Тэгээд баярлаа. За ажилдаа орох уу да? Ой за. За тэг. Ажилдаа орох уу? Орё орё. Сайхан зэрлээд үгүй. За ингээд бит хоёр ажилдаа орлоо. Орлоо. Бит хоёр ажилдаа орлоо. За амжилт. За чи Сэргийлгээд үгүй. ярьдгийн шүү бас. Хийн шүү минь. Гол нь хийн шүү. Тий. За энэ нь болохоор плетэг А чи галдгаагаа авах гэж байна уу? Тэгвэл хоёулаа өрөөгөө хувирлчих. тийм үү? Гэхдээ цууглыг хэл та. Гэхдээ энэ чинь амар зэрхэн байгаа юм шиг. Үчиг хатаа яри. Нэг удаа. Энэ удаа энэ ногоон бэ. Бид хоёр зориул бэлдсэн юм ба. Холонд нь явахт нь өгөх гэж байгаа юм шүү. Үгүй тэр ямар хөрх юм аа. Үү. Ажлын өр. Наа имэйл наа имэйл хараа. А? А мөнгөн тоногтой мэн. Оо ямар гоё. Өдөр юу вэ? Бүр нэг юм үзег хоёр өгч идэг тий. Хүүх. Энэ хартаа. Эгнисийн гэгээ гэдэг энэ харт ям гоё юм. Би ихтэй оюутан бахта ангийнхаа хүмүүсийн номыг авдгүй байсан. Авдгүй л байсан гэж. Гэтэ би айл юм имэйл харах гэ байдагтай амар гоё дуртай байдаг шин. Би том болж байгаа гэртээ бас имэйл тавина. Ца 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 юмаа зэрлэг. Гэтэ энэ айл чинь амар цэвэрхэн юм байна. Төрчих үү. Аза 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 аза. Би төөрчлөө, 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 төөрчлөө. Хүн байна уу? Хүн байна уу? Хүн байна уу? Хүн байна уу? Худлаа айрын юмаа цэвэрлэхгүй олон юм яриад явж байгаа хөөс. За тийм хогийн зам нь хаана юм болоо? За за. Түр дээшээ тавьчих дараа нь асууж аваад хайчи за. Түр шүү. Бид гурав угаасаа хэлж та мэдгүй. За юу вэ? Энэ ганц ядаж чинь аяг уух та. Дарта амар зүрхэн ба. Юу хийх юм бэ? Хүн байна уу? Хүн байна уу? Хүн байна уу? Хүн байна уу? Аа! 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 Гэтэ нэг хаана. Би дахиад тийшээч хүү. Энэ дээгүүр байх ёстой шүү дээ аягны юм чи уг нь. Уг нь 85 өгөгчнээс байл та. За за бас юу яачих вэ? Дараа нь бас асуучихъя. Stop it. Get some help. Үзэгчтэй энэ юу байгааг би таашгүй. Хав харах уу? Нэгэн учир битүүлэг дуу чимээ сонсогдож байна. Хамтдаа явцгаая. Хамтдаа явцгаая. Хамтдаа явцгаая. Хамтдаа явцгаая. Яа. Гинт амир юм бодчихлоо. Энэ ард энэ амар хөрөн уус тий. Энэ өстө хөрөн байсан. Ингээ тавьчих. Тэгээ одоо ингээ яг одоо энэ хараач тэ та нар. Ууг нь манай энэ санитол заяа. Энэ одоо галтгооны бүх нөгөө нэг гадаргууг цэвэрлэх гівчиг энэ маань. За яах вэ? Нэвтрүүлгэндээ зориулаа зөвөр би харчихаа. Үн юм гоё юм шүү дээ. Үү. Үү яа хөөрхийн хараа юм гоё жим биш. Nice. Юу. Цэвэрлэх юм гэтээ нэр үнэхээр олдохгүй нэ одоо. Нэг юу олгоод одоо яамаар шиг нэг бараг ёс болгоол нэг зүгээр арчаад арчаад явах уу? Энэ хэнийх байсан болов? Чийдгүү. За зайрын угаасаа тэгээд юм цэвэрлээд явчих. Арчаа цэвэрлээ явчих. Угаасаа энэ нөгөө нэг бүх төрлийн гадаргуу цэвэрлэдэг аахгүй юу? Санитал. Санитал. Юу яах болохоор сайхан цэвэрлэж. Оо сайхан сайхан. За за энэ манай хүүхдүүд юм байлаа. Хүүхдүүд ирэхээр гоё. Өгнөө за яг үндэ цэвэрлэх юм олдохгүй шүү дээ. Энэ худалд арай биднийг ирэнгээ бэлдсэн. Айл шир хийсэн юм байсан. Хин орооч тий. Тэр энэ надад ширээ мөрийн тоосгүй шүү дээ. Гэхдээ энэ аль газар цэвэрхэн байна. Хэрвээ энэ аль нөгөө нэг үнэхээр яг цэвэрлэх шаардлагатай байсан бол Бараг 3 хоног юм шүү энд. Цэвэрлж дуусгах гэж. Төөг юм байна. Ер нь энэ том байшин тоолох дими юм байна гэж. Цэвэрлэгээ мэвэрлэгээ дийлдэхгүй юм байна. Би нэг залтуулсан уу? Улам мөх болгоч уу? Энд тэмдэг юм. Үу. Энэ энэгээр яасан юм бол ууцсан юм болов? Үнэхээр цэвэрхэн байна. Шохон зураг дуусаад гоё. Өсөө танаа бай гэдэг. Задлсан баян байгаагүй бах та. Амталгаа явуулахад гэсэн. Би бүр зорилгоо мартчихлаа. Снэк байна. Юм байна. Харин яцгүй галтгоо цэвэрлэх чиг зүгээр юм биш үү? Тэг дор бүрээ цэвэрхэн байхгүй л юм ч тоо. Ажиллагаатай юм биш үү? Зүгээр ээж. Харчаад. Харчаад тачаад. Өөсөө манай бүр ямар тоос алах юм аа. Бүр энийг ингэж ухаад ч тоос алах. Юу ч л. Одоо ингэ ёс болгоол Гараж нүрлийн цэвэрхэн байж штэ. Сад сад юу хийх юм бэ нэлтэж. Азаа, азаа, азаа. Өө хаана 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 оо чи би чамд үзэл. Сайн уу, сайн уу, сайн. Сайн сайн. Тоошлоо, тоошлоо, тоошлоо гэдээ очиж ич одоо. Оо сонссонгүй сонссонгүй сонссонгүй. Цагт доорс амар битээс аим шиг юм очиж ирлээ шүү дээ. Тийм үү? Амар. Тэ? Найзан зай цэвэрлээд яст амар ядарлаа. Яг өөр газар сурчлаад байгаа юм бэ. Бидний хамтрагч Санитол. Тийм ээ. Хүүшээ найзаа, танай гэр чи ямар гоё өнгөлөг юм бэ? Юу хэрэглээд байгаа юм бэ? Чи Санитол гэж сонсоогүй юу? Үгүй ээ. Санитол бүх газар руу цэвэрлдэг маш сайн бүтээгдэхүүн гэж чи дуулаагүй юу? Юу вүлээ? Эн чин Абикогийн оруулж ирдэг Санитол брэнд үү? Тийм шүү дээ. Найсар. За. Би чин юм үзүүлээ. За. Оо оо. За үзүүл хэн Оо тэр би зүгтсэн шүү дээ. Тийм үү? Тийм. Үлмий дээрээ гараач. Яа андраа. Би цөөх. 1 2 3 би яагаас авлаа? Энд чи тав жингэр шүү дээ андаа. Дахиад нэг болчихоо да. Энд зайд үдчихв. Одоо жиргэн. Сумаа сум. Тарага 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 тарага. Тубали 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 тарага тарага. Маю маю шижиг. Маю энэ харин ингэж л байгаа да энэ энэ. Яа чи ийм байхгүй юу? Чи ийм хоёр болж чадахгүй. Ламаагч дэлгүй талдаа зодоо хийж байгаа. Ингэж би шууд гараад мэднэ мэднэ. Цоо дагаа. Арслан юм да. Отхон баярл орхон баярл. За да. Тэр түүний давхаа хэрэгтэй л юм да. Ариун чимэг авраг бол ариун чимэг авраг бол ер нь бол Муухай уулны их шиг чи нэрэж. Уул чи яагаад ам дээр иж идэм бэ андаа? чи тэр даадах юм болов уу? Өө тэгэх юм болов. Юм дутсан биш үү? Барих юм ба. Бүр амьсаачлаа. Амаа. Ари минь додоо ихэ байл гэсэн. Үнэн л юм байна. Чи яаж гарах юм бэ? Энэ тэгээ зорилго нь юу юм бэ? Юу тийм хөгжилтэй юм бэ гэж. Бэж чи яаж гарч вэ? Тэ туслаарай! Үхлээ! Ийм гоё залтаад бол гоё лөө те анда. Гоё юм а те нэ за. Амьдрал өөр юм аа анда. Миний найз зүтгэн адилгаа, зүтгэн адилгаа. Манай тавууч ажлын төлөө төрсөн хүн дээ. Өчтөр хоёлоос амар уусан те. Би чи чамайг өглөө 8 цагт бүр явуулах гад явуулж чадгүй юу бэ? Явдаг. Ээ бурхан минь. Одоо ингэ тогтоож ойрлоод ороод ирэв дээ. Юу вэ? Зураг аваач гэдэг. Цэвэрлэгийн урилгыг хийгээд нэвтрүүлгийнхаа зорилгыг мартсан. Хийж штэ андаа гэл. Нэвтрүүлгийнхаа зорилгыг мартсан. Мартчлаа шүү. Хийж хөөе. Хийж штэ. Зураг авч чаашаа чааш. Тэгэхээр нэвтрүүлгийнхаа зорилгыг мартчихлаа. Ер нь энд яг юу гэж байгаа вэ? Жоо гоё ингээ хэвттэй андаа гоё. Мартаа. Оддын дор амьдрах сайхан. Юу юу сайхан. Хизээ миний амьдрал сайхан болно доо. Нүдэ төртөө болох юмсан даа. Аа, юу лээ? Я дуньядар зарим задорч байгсна гэж үү тийм Тийм үү? Тийм ээ. Чи хөлөрсөн биш тийм. Гэхдээ харин би харин тий. Шаран тайлэгдсэн юм биш. Харин тийм. Дараа нэг гойм чанаад. Ой, гойм чанадлах тийм. Та ч юм массажинд орж явах тий. Ада хүний амьдрал Илжирийн боловч инхэн бидэ багтахаар их хүслийн далай юм да. Оо айда хүний амьдрал. Хэлээстэй аюу хэцүү ажил хийх юм байна тий. Ядардаг юм байна. Зураг болох уу? Намайг сэтгэл готроод оруулчихлаа. Айр ингэрээс гадуурууд гарна гэсэн шүү дээ. Яагаад вэ? Муухай. Одоо бидэнд хэдэн минут болоо цааш нь дууссан уу? Яа одоо яа юу? Юу вэ? Би ихтэй энэ юм өнүүд арчсан шүү дээ сая. Энэ төхөр Би ч гэсэн чи юу цэвэрлсэн цэвэрлсэн тий? Цэвэрлсэн. Бэлээ хамгийн бохор юм болоод яг нэг бохор юм олъё. Дүү 0 орё. 0. За тийм. Яг ямар нэг бохор юм байж л таараа. Энэ айлд ямар нэг сул тал байх л ёстой. Заавал байх ёстой. Бид түүнийг олно. Олно. Одоо энэ гэрээс ямар нэг бид нар бохор эзэвэл олох холбоотой тэрийг Тийм цэвэрлэн. үү? Үзэгчтэй мөрдөх юм өрөө. Бид Одоо олох болно. Бас тоос боломоор байгаа. Тийм. Лифт нь хаана юм бэ? Най цаа зургийг авдаа гэсэн. Өндөр гаргаж чинь үү? Гоё, гоё. Турхай юу? Чүк. Чи номон. Аа. Чүк. Манай нэвтрүүлэгч алж байна да. Тийм ээ. Баган. Үзэгчтэй энэ юу байгааг би тааш. Хав харах уу? Юу юу. Тоос болсон шанта. Оо бай. Анхудаа тоос хараад баярлая гэж хэн мэдвэ? Ханта. Тоос хараад баярлая гэж яаж мэдвэ? Одоо л нэг энэ гэрт хэрэгтэй хүн шигэр мэдэрч. Тийм үү? Бид тэр цэвэрлж штэ болоогүй. Нэрээс гараад ирсэн юм уу? Гараад Тас ирсэн. массажаас гараад ирсэн юм уу? Оо за за за. Тоос ол 0 0. Ой энэстэй энэ оо нэг нэг сайхан. Одоо та нар бүхэн хар. Хээ миний найз. айлс ямар нэг өөсөө олно л гэсэн байгаа байхгүй. Миний найз урд наснда ихээхэн юм цэвэрлдэг юм байсан. Оллоо. Энийг хар. Хичээл хараа. Тухайн үгүй тийм биш үү те? Пижон. Оллоо. Энэ яац юм болоо? Би эвдээгүй шүү. Саний талдаа байхад ч сайхан шүү дээ. Энийг дууссан биш таячих уу яах вэ? За сайхан болов уу? За сайхан боллоо. Сонголтын юм. Сонголтын хөлний сонголтын юм боллоо. Бүр амар гас наадах чинь бүр энэ Амар өвдөж Чи ихтэй орилоогүй те сая. Үгүй сонголттой болохоор гайгүй юм бэ? Аа нэр тийм юм шүү тий. За за. Чи удлаа танаа гэр чинь заван биш л шүү дээ. Цэвэрлэх юм юу ч олсонгүй бүр хийцгүүрээд энэгээр чи дуу аялаа тэсэг явлаа. Удлаа арил гэсэн байх юм. Амар нас ядарсан байна. Хамаг юм цэвэрлээ гэж. Одоо нэг миний сайхан хоол идэх. Хоёр хоол хийгээгүй. Өө найз одоо Тэгсэн юм уу? Это буруу ярьж байгаа шүү. Хоол юм хийх. Тэр яг хоол хоол хийж хийж яахгүй. Гэтэ танад бол хизээч хоол хийж зүрхлэхгүй. Зүрхлэхгүй. Одоо чи бөөл чинь. Найз нь өөрөө тэгж карьерыг ерөөсөө сүйтгэмээргүй. Дараагийн хэсэг маань эхэллээ. Дараа маань амар гоё гарынхаа салаатыг хийж өгөн гэсэн тий. Битээр туслах байгаа болов харж байгаа болов. Хоёр зочиндоо би юу яа гэж бодлоо? Салмон салат хийж өгье гэж бодлоо. Хоо. Нэг удаагийн масл 3-ыг авчээ. За доотлын шургуулганаас хавчаар авнаа. Яа за хоорой гэсэн. Тэгэл ер нь танаа гоё цэгцтэй байдаг юм аа. Манд азаа чи мөр орж ирэхээс өмнө л хоол ярьсаар ирсэн юм байна. Айгуу сайн. А чи ерөөсөө ингэж аахгүй эргэлж ирлээ гэд нэвтрүүлэг хийж байгаа штэ. Айлын хоол буутай биш гэ би хэлээд байгаа. Тийм билүү. Танаа найзууд юу яах вэ? Амар их ирж ингэж айлж ингээд цалиулах. Тийм, ер нь бол бас гэртээ дуудана. Гэтэ нөгөө нэг ажил ихтэй байдаг болохоор бас байнга яг тэгээд ах бас зав цаг зав байхгүй. Ер нь бол өглөө хүүхдүүдийнхээ амийг бэлдэж өгөө сургуульд нь явуулчаад багаагаа цэцэрлэгт нь өгчөөд за тэгээд амжуулах ажлууд гэртээ байвал амжуулчаа. Тэгээд ер нь бол ажил руугаа. Манай дараа уг нэгтлэн бодож гэсэн шүү дээ. Нэгтлэн гэсэн шүү дээ. Гэтэ мэрэгчлэр ажилласан юм уу? Гүү мэрэгтэр бас ажиллаж байгаа. Тийм үү? Одоо ингэ манай эргэлж ирлээ чинь хаяа ингэж үзэхээр юу ч юм шиг тий танаа тооны ч юм шиг. Хаяа үзэхээр халамцуу яриа ч юм шиг. Хаяа үзэхээр нөгөө айлын хоол буутай ч юм шиг ингээд одоо болохоор бүр юм хоолны шоу болж шин маань. Гой хуурж байгаасаа манай нэвтрүүлэг. Яаж ч хувирж болдог. Чиний өөрөө чи хамгийн дуртай хоол ямар хоол юм? Миний өөрийн дуртай хоол уу? Би яг өөрийнхөө хийсэн хоол нь биш нөхрийнхөө хийсэн спагеттинд амар дуртай. Энэ хоёрыг халуугаа юм аа тий. Манай нөхөр Масар жалгаас жаламжчих шүү дээ. Энэ хоёр бүр те 14 жил босомсон те. тэр нь юу н аваад ирэх үү? Одоо яг 14 дэх жил дээр явж байна. Эднийд нөгөө цооны тавцан дээр нь ингээд хөөрхөн хүүхдүүдийнх нь зурсан зураг байсан байхгүй юу? Энэ хэд ингээ гэр бүлээрээ ингээд амралтын өдөр өдөр ч юм уу ингээ бөөндөө нийлээд тайр цуугаад зураг зурдаг гинэ. Аа. Тэгээ бүгдээрээ айгүй гоё гоё зураг Энэ зурсан манай байсан охины те. зурсан зураг, энэ тэдэн настайгийн маань зурсан зураг гэл ингээл явсан. Чи арай энэ энэ хинийх хинийх нь зурсан зураг вэ? Манай нөхөр Тийм. Арай өдөр их гайхчихсан. Ямар гоё зураа вэ? Тэгээ ингэж аах. Их онцгой ертөнцтэй хүн байна. Нар голдоо байна. Нар нүг нь эндээ байдгийн штэ гэдэг ингээд цацраг. Тэгээ нар бол хаанаас бол хаанаас манддаг байгаа шүү. Тэгээ ингээд нэг юм шувуу. Тэгээ хань маань ингээд бид нар ярьлаа. Тэгээ ингээд бид нарт ингээд бүхэл бүтэн энэ үе generation тэгээ нэг ийм зураг ингээд бид Үлдсэн байж штэ тий. Тэгсэн нэг юу гэлээ хамгийн таалагдж байгаа зураг юмсан тий. Хамгийн гоё зураг юм. Хамгийн таалагдж байгаа зураг маань нөхрийн маань зураг. Нөхрийн маань зураг хамгийн гоё зураг нь Тийш гэдэг. тэгээ зохиомж нь гоё байгаа ахгүй чи цэвэр агаар. Аа. Хүн яаж ийм гоё халуухан байдаг вэ? Энэ харилцаа хаанаас гарч ирдэг вэ? Тэгээ халуун хоол хийсээр агаад юм байна. За за за. За ингээд дууслаа нэвтрүүлэг маань. За манай өнөөдрийн дугаарыг Ингээд ингээд ярих зүйлгүй боллоо. Гэтэ би нэрээ тоглоомч жоохон байхдаа айгүй их нөө жүжигчдийг харж амар их дуурайдаг байсан шүү дээ. Би өвөө эмээ тэг өвөө эмээтэйгээ хамт амьдардаг байсан аахгүй юу? Манай ээж хоёр маань гадаадад айгүй олон жил болсон. Тэг өвөө эмээтэйгээ хамт байдаг. Тэгэл нөгөө нэг дандаа Монголын хүнсний төлөө суудаг. Тэгээ би нөгөө нэг жүжигчдийг ингээл эсвэл нөгөө нэг юм гадны юм нөгөө нэг Солонгос, Япон, Мопоны кино мянаа амар их гардаг байсан шүү дээ. Нөгөө Ошима өртөө лөө тий. Тийм тэгэл тэр мэрийг хараад Гурлаад үлчсэн юм биш үү? Тийм байлээ, тийм байлээ. Ажицсан байна уу яг? Тийм байлээ, тийм байлээ. Би чамаас жоохон байна л гэж бодсон. Тэгээд Үнийг нэг хар. Тэгээд тэр яг тийм үү. тэгээд нөгөө нэг тэн дээр нөгөө би ингээд боддог жүжигчд яаж ингээд шууд ингээд уйлдсан болоо ингээд толийн урт зогсоол уйлж мөйлж үзээ, инээж минээж үзээл, уурлаж муурлаж үзээл. Тий яхан тий тий. Чи гэхдээ бүр багаа ер нь мөрөөдөл чинь юу гэсэн бэ ер нь? Аа сэтгүүр хөтлөгч болох амар ер нь дуртай л байсан. олон нийттэй, тийм. Тэгээд Бас нөгөө ер нь ярианы Тийм талын байна. хэрэгтэй тий. би нэг FM-ийн нэг сургалтанд сууж исэн юм аа. Тэгээд тэн тэр нэг анх удаа нэг хүүхдийн нэг юу хөтлөж үзчихсэн. Үү өндөр Дараа юу нэ? Ингээ харсан чи амны дэгц их сайн байна тий. Найс нь өөр жоон дэгц муутай. Тэгээд мэдгүй тэгээд нөгөө нэг зөөж өгөх хүн байхгүй. Аа нөгөө нэг өвөө эмээ маань зөөж өгөхгүй хол тэгээд ер нь бол болчихсон. Айлын ганц юм уу дээр? Уяа жам нь амар олон жил нөө солонгос байсан ахгүй. Тэгээд ирээд хоёр жоохон дүүтэй болсон. Аа. Тэгээ манай яг миний доотлын дүү маань тэр доотлын дүү маань Дооц. 12 насны зөрүүтэй. Тэгээд манай баг дүү маань 15 насны зөрүүтэй. Үу тийм үү? Байлын том юм биш үү? Тий. Аа төгөж аргагүй аргагүй бас аа. Энд чинь л зүг зүг. Хүүхдүүд нь ирж гинөө. Тийм манай хэд иржээ. Дүүн цагнаас ирлээ яа. Өө шүд өрөөрөг орцсон уу? Гүү одоо хувцас сэлж байгаа. Наач иршөө. Тий хувцас Өөр сэлж. юм за харъя та. Манай их одоо тэг ер нь тэгэл Тэ хэр тагнаж. 5 цагаас хойш бол тэгэл манай гэр чинь тэгэл Бужигналаа. Тэгэл орой 9:30 хүртэл тэгэл бужигналаад болоо. Үй хоолоо идэ чи ингээд хичээлээ хийсэн. За аваад тэр математик аваад тэр шалгаа. За өнөөдөр юу үзсэн? Ямар хоол идсэн? Хоолны сав байна, нусны сав авчирсан гэдэг. Ээ чи нэг хүүхэдтэйгээ аягүй хэрэгтэй шүү дээ. Тийм тийм. Үгүй гэхдээ эн чинь нөгөө нэг юу байхгүй юу? Нэг хүүхэд чинь яг ээжтэй бас хэцүү байхгүй юу? Тэгээд эн чинь хоёр хүүхэдтэй болно. Хоёр хүүхэд чинь тухайн ээжтэй бас бас л ачаалтай. Тийм яг л ээжлсэн. Тэгээ хүмүүс нь тэгдэг шүү дээ. Өө нэг хүүхэдтэй юм уу, хоёр хүүхэдтэй юм бэ? Юунда яадар тийм. Яг үндэ тийм биш байхгүй юу? Яг л адилхан л яадар. Энд чинь ингээд би ингээд айгүй чимэг болсон анзаарч байна. Би индээс айгүй юм ухаарлал болж аваад байна. Чи юм бодож гинүү гэж. Чи юу юм бодож байна? Чи ингээд гар байсыг л ийшээ л яваад байх юм чи. Йоо, одоо яриа явчих. Сануулчлаа. Байсгээл юм бодол доо чи. Тийм болохоор би бол ээж нар болгоны л мундаг гэж боддог. Заавал ээж байлаа гэд хоол хийх бас шаардлагагүй ш. Бас амар мундаг хоол хийдэг нөхрүүд бас зөндөө идэв ш. Тийм шүү дээ. Одоо чи нэг би чи одоо чи юм хоол бол одоо чи дарай маритай харьцуулахад бол бүрээс тэнгэр газар шүү дээ тий. Холоо хэвтэрээ. Тэгсэн чинь манай хүүхдүүд жишээ нь ингээ миний хийсэн хоолыг амар сайн иддэг байхгүй юу? Тийм тэгэхэд л болж байгаа. Тийм үү гэж бодоод тэг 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 Нөгөө эдний хүүхдүүд л иддэг шүү дээ. Уйлаад л иддэг. Айр хийсэн гэж юу вэ? Гайхаад идсэн. Гайхаад амьдралд аахууд юм сайхан хоол идлээ. Ижээ минь юм бол хийдэг ч болоосаа. Нээс нь юу нэг цөөн хоош гэсэн хоёр л төстэй. Тэр хамгийн гоё хоол шүү дээ. Хаяалаа. Гоё нэ. Найз нь усыг бол янзын буцалгана. Хамттай шүү Ширхтэн найзынхаа. буцлахад л болж байгаа шүү дээ. Тэгээд Сайхан усаа буцалгачсан тэгээд Тэр тэгээ ширвсэн ус болох уу? тэгээд ширхсэн ус. Өглөө үлдэн дээр чинь тэгээд ширхсэн ус чинь хамгийн сайн гэж байна. Тэгээд тэгэл боллоо шүү. Чи ил тэр. Тэгээ ачаа арчил та юм уу? Энд чи туслал та. Эй тэр минь Ээ! Ее! Үзэгчтэй азаа. За одоо хэдүүлээ салаатанд болоо. Салат ер нь бол их амархан. Салат навч тэгээ гол амтлагчаа. Аа за тийш дээ гол нь соус нь юу дрессинг нь ямар байх нь вэ? Чинь өсөрсөн тасаг арчил тааж. Чи чи найлын өнгөтэй цайтай. Аа үгүй энэ чинь дараа нь юу ачив? зүгээр чи чи яаж мэдтээ эднийх чинь өөр хэлээд гэтээ байхгүй. Аа амтлагч нь болохоор сезам дээрээсэн ашиглаж Тийм байна. энэ амар гоё. Ер нь бол шинэ ногооны салаатанд энийг айгүй хэрэгэлдэг шүү дээ. Тэгээ энэ сал мат айгүй бас гоё зөгцдөг. Би нөгөө ковид үеэр нэг хэсэг заа амар хоол хийх дуртай болоод заа. Миний амьдралдаа хоол хийх дуртай байсан ганцхан үе гэвэл тэр ихгүй юу. Тэгээд ковид үеэр чи яг угаасаа хүмүүс бод хүмүүс бол амар гоё гэртээ хоол мол хийгээл те. Тэгээд би чи өстө хийж үзээгүй хоолнуудаа хийгээд л заа юу. Өнөөдөр тийм чал, өнөөдөр тийм битүү тал хийх, тийм ингэ өстө, өнөөдөр тийм хууцаа хийх. Тэгээд ингээд өстө бош, мош, гуляш, муляш. Хин удлаа яриад байр шүү. Чи манай охин яаж тараасан санаж байгаа юм. Тэгсэн чинь нөгөө нэг баахан ингэж юм цугларчдаг юм байна амтлагч нар. Тэгээ тэрийг дахиж тэр хоолыг хийхгүй болохоор шиг тэр ганцхан удаа амтлагч нар боо хугацаанд дууссан амтлагч нар. Ахаа гэхдээ нэрээ яг үнэн тэгдэг байхгүй юу. Тийм болохоор юм юмд ашиглагдахаар тийм ер нь амтлагчдуудыг сан. Гэтэ ер нь ингээ хараад ахаар бас яг тийм амтлагч хэрэгтэй гэхээр бас яг үгүй. Тийм. Чи кофе суу. Аа би болохоор ерөөсөө кофе уудгүй. Манай нөхөр кофе. Чи Яг яг тэгэхээр. чи гэж юу идэж бодох юм бэ? Уудгүй иддгүү л. Одоо махаал идэн дээ. Кофе уухгүй. Арих уухгүй. Чамд юу тохиолдсон юм бэ? За уудгаас гэвэл би өстө нэр ах баяр ёслол ч юм уу те нэг хаа нэг шампань нэг Гой тулгаад нэг тийм ганц глас шампань чинь тий. Ногоогоо хаанаас авч ийн? ногоогоо ер нь бүх юмаа л одоо амт тутмаар их тас та. Хэдүүлэн нэр гоё шампань задлах уу? Тэхүү? Тэхүү? Амс уу? Тэгээд Салмаа. Тэгээд тэгээд тэгээд. Дуртай юм. За. Гэтэ би айраас дуртай тий. Далайн гартай олон. Тийм, энэ ч аваад амсаарай. За өчигдөр хойч. Аа. Энэ ч гой дугаар авч ин та тий. Өнөөдөр ямар азтай юм байгаа вэ тий. Сайхан байна. Амарч амарч. Аа. Яг. Ингээд байх юм. Нээсэн чиний Instagram-ыг үзсэн дээрээ. Хааха. Чи чи бас айгүй юу юм биш үү тий. Инфлюенсер за яах вэ? Хөлнөөс За яах вэ? за яах вэ? Инфлюенсер бэг бэг. Оо одоо жинхэнэ инфлюенсерийн хажууд Одоо ямар ямар ярих вэ? Энд чинь биш шүү дээ зүгээр. Би ч худалдаад авсан дагагч нар штэ. Бүгдээрээ Вьетнам гэж. Би өөрийгөө тэгж боддог шүү дээ. Ямар аацтай юм бэ те? Ийм сайн хүнтэй суусан. Тэгээд гэр бүлийн хүмүүж бол үнэхээр сайн. Би бол ээж аваа хоёрыг бол хүүгээ бол үнэхээр мундаг хүмүүжсэн гэж боддог. Октоудаа тэгдэг байхгүй. Яг аав шиг хүнтэй суугаасай гэж зөндөө зарим боддог. Өөрснөөс Танай хийдэг. нөхөр бүр харамаар санагдав. Танаа нөхөрт баг сонсоод байсан чи баг дасах нь үү? Дасаж дорж. Тэр балманаад явчихсан. Маш одоо эмэгтэй хүний нөгөө хатан ухаан, эр хүний ноён нуруу тий аль аль талаас бол маш их хүч хөдөлмөр шаарддаг. Тэгэл анх уулзаал анхны уулзсан шиг ингээд үргэлж хэрүүл уруулгүй, төгс төгөлтөр юм Тийм шүү гоё дээ. амьдрал гэж хизээж байхгүй. Ямар нэгэн шалтгаанаас бол хэрүүл бол гарна. Одоо дөрвөн хүүхэдтэй бит хоёрын хувьд бол хүүхдүүдээс болж бас асуудал зөндөө гарна. За хүүхдүүдэд цагтаа авсангүй, хоцроочлооч гэдэг юм уу. Ер нь бол тэгээд ялах шалахгүй Тийм юмнаас шүү бол дээ. зөндөө ер нь бол гарна. Гэтэ энэ үед бол яг гоо бас ингээд нэг жоохон залуу байхдаа одоо нэг 3 2 3 жил 3 4 жилийн өмнө ч юм уу бас л номголон тэ нэг ийм тэ жоохон нэг Тийм ийм шүү дээ, байгаа тийм шүү дээ шүү дээ. Шиг л байна гэ, тэ. Тийм бас нэг Би ийм юу юм мөрөн жижигж орж ирээ Тийм, тий. ингээд жоохон нэг ийм жаахан нэг ийм Мм. маягтай нэг ийм за Тэ. тэ тэгээд гэтээ яг ингээ нөгөө нэг ингээл амьдрал ирэнгүүт одоо би биндээ уусдаг шиг Наа. Тэгээд за нэрээ ийм үед би яг ийм аш гарахаар энэ яг ингэдэг дээ гэсэн яг ийм бодол ингээ байгаа. Тэгэхээр за цаашиг би ингэж хэллээгээд энэ хүн нүгэрэл байна. Тэгээд тийм болохоор би заавал энэ дээр нь ингээд хуурлаад бухимдаал хашгичаал урьлаад байна. Тэгээд шингээд зүгээр дугаан өнгөрөөчэй гэж бодоол тэг ер нь бол тэгээд заримдаа бол ингээд чимээг болчдөг. Гэтэ яг энэ нь үнэхээр ондог. Би адилхан бас үүдээс нь хасах юм бол бас л асуудал ахгүй. Тэгээд одоо хүүхдүүд ингээд том болж байгаа энэ үед бас ингээд янз бүрийн юм гэр бүлийн юм асуудлаа харуулах юм бол бас одоо отооны хүүхдүүд их тас эмзэг шүү дээ. Тийм шүү дээ. Тийм болохоор би лав ингээд юм сайхан хайр байдаг гэдэгт 100% Ой, 1000% итгэдэг. Оо яа. Хүүхдүүдтэй битээр А, уулзлаа. тийх үү. За, тэгээ. Миний гой өөрөө тэгээ хоолоо хийгээрэй. За тэгээ. За тэгвэл нөгөө хэдэд хэлэх үү? Дараа нь доор гой хоол хийн гэсэн. Тэгээ бид хоёр орж дээшээ хүүхдүүдэд даалгавар хийлэг гээд. Тэгээ нэг дөрөв хүүхдийн даалгаврыг асуугаал явж байна. Одоо хамгийн эхлээд их шиглэн дээр орж ирж байна. Манай их шиглэн 8 настай. Одоо тэгээд энэ олон хүүхдийн даалгавар маалгаврыг хэлэхэд бас ээж бол нэлээд л бас Тийм байт юм чинь чи. чамаал шаардлагатай. Таны ээж ингээл яах вэ? Даалгавраа хийснийг бол яах вэ? Хэлэх үү? Тийм үү. Чигт ямар цагаал юм бэ? Аим хөрх. Тийм байна. За тэгсэн чи манай их шиглэн маань энэ ийм даалгавар хардаа. За. За бидний нүдээр зүгээр цифр. Энэ нэг юм алдаатай гараад ирсэн хуудас юм шиг. Тэгсэн чи энэ тоонуудыг цээжлэн гэдэг юм. Маргааш. Тэмцээнтэй гэсэн тий. Тэгэд юу яа? Их шиглэнгээ харъя. 1 4 1 5 9 2 6 5 3 5 8 9 7 9 3 Аа, окей. Гэтэл ямар аа. Энийг одоо Энэ бүр бүгдийг цээжлэх юм уу? ийм 12 лээд юм уу? За за. Гэс даалгавар хичээл дараа нь хийдүүлээ гоё. Тоглоо заяа. Аа, Харин энэ юу нөгөө нэ? супер уншигч муншигч гэдэг юу хийж шүү дээ. Аа. Ямар хөөрхөн. За. За чингүний өрөө. За чи ямар даалгавартай байгаа? Байхгүй. Даалгавар хийсэн юм уу чи? Сургууль дээр хийсэн. Амтаа хийсэн. Оо, амтай хийсэн. Одоо болохоор зур гоё чөлөөт номоо уншаад байж шүү дээ. Тийм. Энэ гоё. Энэ тийм гэдэг үү? Өвдөрлөө. Мэдгүй. Өвдөхгүй те. Чам Тийш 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 нэ Roblox авч өгдөг юм. чам тийшний карт байгаа өөрөөс. Тэрийг авч өгч байна. Аа юм уу. Манай хүүхд Roblox юу хийсэн юм. Тэ чи одоо Roblox болохгүй яа тэ ном уншаад байгаа. Мэдгүй. А ингэ худлаа дараа ингэ шүү. Ном уншаарай. Ном уншаал сууж байгаарэ. Чи өөрийн мэдлгүй ном бариа суужсэн. Буруу харуултаа суужсан уу тэгэж. Ээж чинь чамаа тийжсэн. Чих тэр Roblox тогломоор л ах үсттэй. Тийм. Яа, өөр хийдэг. Чи манай эдний хүүтэй манай хүүтэй холбогдоод тоглоорой. Холбогдож байгаа тоглоорой дараа нь. Өөр хий. За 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 амжилт чимээ нэ. Нэрийг ч нэг мэдээд байгаа юм ба. Эдрийг ч нэг юм харин. За өнөөдөр над дээр эргэлтээр ирсэн хоёр найзтад зориулаад хаврын ядаргааг нь тайлж өгөх шийдлээ. За За, манай Амина. Энэ дээр чи ингээ уцаа ингээ тогтоогоод яах юм уу? Хэвтэх юм, Амина? Энд чи амар юм шүү. Амар гоё юм байна энэ ихтэй. Чи K-pop сонирч байна уу? Оо, тийм үү? Чи ямар амар сонирхдаг? Би Blackpink сонирхдаг. Оо, тийм үү? Би ч гэсэн. Тэгвэл сүүний сүүлийн Jennie-гийн дуу алсан те. Jennie, Jennie тэр бүр те. Blackpink in your area. Ria. Наач манай охин New Jeans. Jennie, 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 Jennie. Чи Blackpink бүжиг бүжиг мөрөөс мэдхүү. Даалгавар угаасаа амархан хийчих юм байна, нөгөө номоо уншаад 2 дугаар chapter хүртэл уншчих юм байна. За за за, амжилт, Амина. Линкүүд өөрч үү. За, аялгаугийн даалгаврыг бүгд бүхэн хийчих. Юу яах юм? Энийг цээжлүүлэх юм биш те. Яаж цээжлүүлэх ёстой юм? Эхлээд энийг бичүүлэх үү гэдэг. За, Чи бичиж чадах уу? Хэд үрэл тоолж мэдхий аялгау? Нэг гэж таалаа. Нэг, хоёр, гурав, Дөрөв. 5, 6, 7, 8, 9, 10. Харин тийм мундаг юм шүү дээ. За, нэгээс 10 хүртэл бол ямар ч асуудал. Тийм ээ. 11. Гүүч. Муухай. Муухан бэ хичгээр гэдэг. За, бичи бичи. За, нэг гэдгээ тэгвэл бичээд. Одоо нэг нэг за гоо бичээд харуул та. Ийм хөөрхөн жижигэн гараараа нэгийн тоогоо энийг бичээрэй нэг энийг. Аа, тийм мундаг. Ингээд ингээ оо. За, дахиад. Аа. Зөв, мундаг. Оо, сайн бичиж гин. Онц бичиж штэ. Хичээл хийлгэн гэдэг чинь хэцүү, энерги зарцуулсан ажил. Би жоохон амарч байна. Аялгау маань нэгийн тоо их айгүй хэцүү хийж. Тэ, энэ энийг нь дуусчих. Айгүй их түнхэр. Наа, одоо тэгээ бүгдээр тэгвэл тоглох уу? Нэгийн тоогоо ингээ 5 удаа бичсэн юм Тэгүү чи, тэ? тоглох уу? Тоглох уу? За, тоглох. Тоглох уу? Юу, тоглох, тоглох. Нуруу нуруу. Тийм, дараа л хичээлээ хийж илаа. Тэ, сая бөгөөлүүд нь 5 Үш, доо. удаа бичсэн. Доороо очиж тоглох уу? Тийм шүү дээ. Бүжгэлцээ. Одоо чи ингээ тоглох. Одоо хэдүүлээ бүжгэлцээ. Хичээлийг хай март гэж. Сая хангалттай хичээл хийцэн тэ? Өө, чи харин ингээд манай хайрын ингээд нялга нялгасараа татчихдаг шүү дээ. Одоо бид тэр Squid Game тоглох гэж байгаа. Энд чи явлаа, дахиад одоо сүүлийн юм дээр өмсгөн тийм нэрээ. I'm Legend Thanos. За, Thanos болох гэж хичээлээ. Нөхөн халах энэ жижиг сав юм байна. Харин тийм ээ. Аюу халан байна. Өө, болоогүй наа нэгэн дүү. Энэ анин яваа гэдэг юм гизэн. Өөрөө би нэг эзэх хөрөлөө. Үгүй, чамаа хэлчихээд наа чинь авна штэ. Хоёр чинь аюу сайн болсон шүү би энд. Йо йо йо. Тоглогчид жагсаад. За, одоо Squid Game дээр гардаг Round Round буюу монголоор бол атом молекул тоглоомыг бүгдээрээ хамтдаа тоглоно. За, хүүхдүүдээ эхлээд тайраад алхаарай. Ээ, алхая, Тайраа за, болоод алхая. алхаарай. Алхая, манайхаа. Яг нэг том тайраа болоод алхаарай, алхаарай. Атом молекул суу. Аа, зөв. Атом молекул бос. За, атом молекул бүжиглээд. Бүжиглээрээ, бүжиглээрээ. Атом молекул хоёр хоёророо. Яаж энэ маа? За, яг энэ манай зүгээр энэ юу шүү, хамаагүй. Хамаагүй, хоёр гурваараа. Аа. За. Атом молекул хэвтээд. Атом молекул. Атом молекул хороо эргээд. Юу нэг. Атом молекул босоод үсрэрлээ. Өтрөө. Атом молекул хоёр хоёроо. А яг зөрүүлээ хоёлаа. Яа. Атом молекул 3 3-аараа. Тэр таанаас ямар муухай юм бэ? Тэр нэг жоо хөвгч. Атом молекул бүгдээрээ аялгаугийн өмнө зүгтэрээ. Молекул суугаарай. За хоёр хасагцаа. Өө ихтэй хоёлаа хасагдсан. Өө чи манай Атом молекул хитэрээ. Атом молекул нэг хөлөө өргөөрэй. Атом молекул хоёр хөлөө өргөөрэй. Атом молекул хөлөө буулгаад босч ирээрэй. Молекул буцаад хитэрээ. А эдгээр хатар шүү. амар ай тий амар шүү дээ. Атом молекул хоёр. За анига буударай. Анига буударай. Буударай. Өө зүгт. Манай цэрэг сайн ажиллаж шүү. Молекул нэгшээ болоорой. Түүнийг аллаа. Өө түмэн. А чингүн агаар буударай. Чингүн агаар буударай. Чингүн агаар буударай. За ингээд ээж нар хүүхдүүдтэйгээ тоглоод зөрүүлцдэг гинэ. Бид хоёлаа. Дан даран дан дан. Дан даран дан дан. Тара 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 тара. Энэ хоёр ямар ичдэг вэ ингээд чи. Өө муухай. Үлээ. Ой ой. За нөгөө алдарт шүү дээ нөгөөд чинь. За надад халахын алдарт. Йоо, хунчиртай, банштай, шар будаатай цай. Ямар энэ ямар гоё аяга вэ? Энэ аяг нь хөш яа. Хоо. Тэр өнөөдрийн гол. За энэ Та хоёр эхлээд амсаад. Оо за. За. Ич идтэй. Чи энэ хаанаас урсан? Хүүх. Оо. Оо миний төсөөс нь шал өөр амсаар бүр юм. Нөгөө нэг баяртай цайны амт биш биш бүр юу вэ? Хүү. Ээ нэр тэр ядчих жоо ядарч яваа гэлхөө. Их ажил хийсэн хүмүүс ядарч байгаа. Ядарч өдөр жөнгөө зүгээр зүгээр өнгөрч тогоо шармстай зуурал та. Зөв зөв. Амар гоё шүү дээ. Чи юм идэж үзсэн үү? Борцсон болсон шүү дээ бас. Чиний алж өсөж Харин тий яна. Өнөөдөр Гэхдээ хоёрыг хүлээж тийм авч гоё. Баярлалаа. Тэрийг эргэсэнд баярлалаа. Тэр гоё юм. Гоё нэр. Гоё юм аа. Цаанаас одоо яалтай бол. Хэрвээ чи 8 настай бяцхан охин байх үед чинь тий чиний одоо 8 настай тэр бяцхан охин чиний одоо байгаа ямар үннийг хараад баярлах вэ? Тэгээд ямар үннийг хараад бас гуйлах вэ, уйлах вэ? Ер нь бол найзууд дундаас анхны нөгөө нэг алдарт их авсан. Одоо ингээл танаа хүч энэ насан дээрээ яаж исэн бэ? Ер нь бол манай хоёр томоос бол манай найзуудын хүүхдүүд бол жоохон л доо харьцангуй. Оюун дээр гэдэг хүн одоо энэ эмэгтэй одоо яг үүндээ миний талаас хөөрхөн бяцхан охин л байгаа шүү дээ. Нөгөө хүн болгон намайг одоо ээж те одоо алдарт ээж эзэгтэй ингээл ингээл сайн эхнэр, сайн ээж ингээл хүүхдтэй болсон юм чинь мэдээж яг хүүхдийнхээ төлөө явах нь зөв л дөө мэдээж одоо хүний эхнэр хүн болцсон нөхрөө сайн сайхан явуулах үүрэг энэ бол миний үүрэг хариуцлага тий тэгэл энэ дунд би яг өөрийнхөө нөө дуртай имийг одоо ингээд өөрийгөө ингээ хайцсан дуртай юм атсан хайцсан байгаа даа байхгүй юу. Би гэж хувь хүн яг юу хүсдэм болоо, юу мөрөөддөм бол те яг би ингээд ээж биш, эхнэр биш байсан бол яг би юу хийх хиймээр юу хийх хиймээр байх байсан болоо гэж амар их бодсон. Ингээл бодоол байсан, бодоолсон. Тэгээд тэгсэн чинь ингээд явсаар хагаад ерөөсөө миний бүх миний асуусан асуултын хариулт ерөөсөө хоолн дээр л ирсэн. Тэгээд тэгээ манай найзууд надад хэлдэг сан чи дараа юу байл та чи контент хийгээч чи ингээд бичлэг хийлдэ ингээл гэдэг. Тэгмүүд нь би үгүй би хүнээс илүү хоол хийхгүй штэ би ямар мэрэгжлийн тогооч штэ мэрэгжлийн хоол зөв штэ би одоо хүн юу заах юм бэ тэг ичмэр штэ гэд би ингээл 2 жилийн өмнө хүртэл манай найз маа санал тавьж байгаа би шууд үгүй юу ичиж өгөх юм юу яриад байгаа. Ээж болгон л хоол хийдэг. Эмэгтэй хүн болгон л хоол хийдэг. Найз нь алстаа худлаа гэдэг чийсэн аахгүй. Тэгээд яагаад ер нь эхэлж болохгүй гэж. Би заавал мундаг, төгс төгөлдөөр мэрэгжлийн байх албатай юм уу? Миний бичлэгийг хүн болгон үзэх ёстой юм уу? Яг үндэ анх би ингээл хүний эхнэр болол ээж болж байгаа. Би бүгдийг л чаддгүй байсан шүү дээ. Тэгээд нэр ийм юм байдаг болдоо гэж зүгээр тухайн үедээ бодож л байсан болохоос ш яг бас тэр үед яг ингэж бас ингээл те ингээд бүх юмыг дэлгэрүүлж ингээд ярьж зааж өгөх хүн байгаагүй байхгүй. Тэгээ би бодсон. Яг ингээд хараадсэн чинь үнэхээр л одоо хоол хийх хоббитэй бяцхан нөгөө нэг 8 настай охин чи тэгэж хараад баярлнаа гэсэн үг үү? Тийм гээд тийм. Би бол бүр жоохноос эмээ өвтэйгээ хамт амьдарч байсан. Би нэгдүгээр ангиасаа л хоол хийж эхэлсэн. Яг хөө тэр тухайн үед ингээл нэг хоол яаж хийдгийг бол мэдэхгүй шүү дээ. Эмээгээ хараал те. Ингээл хоёр настай хүнтэй хамт байгаа хичээлээсээ ирээл ингээл. Ер нь бол багасаа л ер нь айгуу тийм бие даацсан охин байсан. Тийм бүр хин. Гоё ингээд дуртай зүйлээ ингээд хоббигоороо ийм гоё зүйл бүтээгээ бусад хүмүүст ингээд хуваалцаад явж байгаад 8 настай тарай ингээд баярлах нь байна. Тэгвэл юуг сонсоод ойлгох бол яагаад энэ бүхнээ эрт эхлээгүй, яагаад өөртөө итгээгүй вэ гэж бодож байгаа хаа. Яагаад өөртөө итгээгүй вэ? Тийм, магадгүй 8 настай тэр дараа өөртөө гоё итгэлтэй гоё юм Байсан бардам биш. дэврүү охин байгаа шүү дээ тийм. Тэгэнгүүт яагаад ч өөртөө итгэхгүй байсан юм бэ гэдэг тэр. Тийм гоё. Чи нэг хамгийн их эм орж исэн үе чинь. Тийм. Тэгээ тэр эм орох үедээ тэрийг ингээд Яаж гаргадаг одоо? Одоо нөгөө нэг стрессийг тайлж байгаа шүү дээ. Одоо ингээд эм гонигл амар гониглцсан байх үедээ ч юм уу яаж өөрийгөө гоё ингэж имчилж буцаж ингэж байранд нь тавьдаг вэ? Өөр нэг ингэж юу ч хиймээргүй байдаг шүү дээ. Зөндөө шүү дээ. Ер нь бол өдөр болгон л нэг ийм амар ирч хүчтэй ийм байна гэж бол байхгүй шүү дээ. Чи бүгдийг чадах хэвээр. Чи ингээд бүгдийг чадаад өдийг хүрсэн байхад өнөөдрийн энэ асуудал юу юм юу ч шаахгүй. Би ер нь ингээд толинд хараад өөртөө ярих амар дуртай. Тэгэл ингээд тол руу хараад би нулимсаа харчил нэрээ би юуны төлөө уйлаад байгаа юм бэ? Гэтэ ингээд уйлж хараа амар гоё л Тийм. Бүр ингээд гоё асгардаг те бүр. Тэгэл өөрийгөө хараад ингээд инээмэр санагдаг байхгүй. Чи ийм л хүчтэй бүсгүй гэл. Тэгээд нэг тийм маягүй гэсэн тийм дайчин тэгээд тийм юу юм бэ те ингээ өөрөө өөрийгөө тийм тэр бодолтой амар те тэмцэж байгаа юм шиг айгүй нарийн нанднаар ирдэг юм байна хүчтэй бодол чинь. Зүгээр л би ингээд гонигл хийсгүй гэж бодохгүй биш. Яг өөрийгөө гоё ингэж зоригжуулж өөрөө өөртөө ярьж чаддаг нь айгүй гоё юм. Тийм болохоор үргэлж өөртөө хайртай байгаарэ. Өөрийгөө хайрлаж чаддаг хүн, эмэгтэй хүн бусдыг хайрлаж чадна. Йоо, сайтлаад байна. Дараа мэнчтэй бондог юм аа. За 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 тэгээд хайрлаад ш тэ. Айгүй гоё байхад илүү. Тэгээд энэ одоо өнөөдөр байгаа бүх энэ гоё аз жаргалыг чи ингээд чамд зүгээр л ингээд азар олдсон зүйл биш нэ тэ ингээд чиний ингээд чи өөрөө ийм хүн учраас ийм сайн сайн сайхан зүйлийг ингээд татдаг байх гэдэг бас амар их бодол төрсөн. Тэгээд цааш цаашдаа улам их гоё аз жаргалтай хөөрхөн өнөр өтгөн гэр бүлтэйгээ хамтдаа те илүү их гоё амжилтанд хүрч илүү их одоо хараар бэлхэж илүү сайхан амьдрах ийм гоё энерги улам гоё цацруулаа. Баярлалаа. Та хоёртаас аз жаргал хамгийн сайхныг хүсье. Баярлалаа. За тэгээ эрүүл байхад болно доо. Тэгээд Болно. Эрүүлэл байцгаая. Эрүүл хийн төлөө. За баяр. За тэгээд нэвтрүүлгийн төгсгөл та бүхэндээ хэлэхэд хайртай дотны хүмүүстэй эргэлдээр очиорой. Тэгээд үнэхээр гоё байлаа. Ингээд гинтийн ингээд найзууд маань ингээд ороод ирсэн чинь бүр маш гоё санагдаж байна. Тэгээд удаан уулзаагүй ингээд гоё гоё ингээд дотны юмнуудаа яриад тэгээд гарынхаа хоолоор дайсандаа ингээд баяртай. Тэгээд та бүхэн минь найз болон найзууд болон гэр бүл, ээж аав тий хайртай дотны бүх хүмүүстэй эргэлдээр очиорой. Баярлалаа. Манай нөхөр нэ азгүй юм. Яа энэ дарайг хаагур зөрчдөг байна. Одоо ганах залгаж ганах залгаж марах. Дарайтай учирчсан бол миний муу ханч сайхан хоол гэдэг. Жаргах үстэй. Ямар юмтай. Ямар үүлээ гараад Ямар чимтэй ийм үүлээ. хүмүүстэй учирдаг байна гэх.